За Энтхийг нам дөхтэй хоёрын аваргууд альтхий. За Монгол улс Энтх улсаас Энтх улсын ерөнхий сайдын санаачлаг дэмжлэг мөн Энтх улсаас Монгол улс руу эхний сайд шинхэн зүтгэлээр Монголын ард түмэн 150 мянга тун Энтхт үйлдвэрсэн вакциныг авсан. Юуны өмнө та бүхэндээ Энтх мөнгөний харилцааг үргэлжлүүлэхэд маш чухал билег тэмдэг болсон ийм сайхан алхам хийсэнд баярлж талархаж байгаа илэрхийлье. За Энтх мөнгөний хооронд бол стратегийн түншийн харилцаатай оюуны хөршийн харилцаатай гэдгийг та бүхэн мэднэ. Тэгээ энэ бол зөвхөн хоос үг биш. Энэ бол яг зовж зүдэрч яхад хамгийн хүнд хэцүү цагт иймдээ туслахаа тусласнаар илэрдэг ийм сайхан харилцаа. За ингээд Энтхийн засгийн газрын Монгол улсад үнэгүй нийлүүлсэн 150 мянган вакцинаар энэ чанартай вакцинаар Монголын ард түмний нэг хэсэг нь энэ айхтар коронавирусын цар тахлаас салах эсвэл коронавирусын цар тахал өртөхгүй байх ийм сайхан дархлаа дагуулах болцоо үрдэж байна гэж ингэж бодож байна. Тийм учраас бол Монгол Энтхийн харилцаа цаашид улам идэвхтэй хөгжиж өргөжиж 2.1 ард түмний нэр хэшиг нийцж тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэж чадна гэдгийг бол ийе баталгаатай хэлж итгэлтэй байна. Ингээд дахин Энтхийн ерөнхий сайд Модига мөн Энтх улсаас Монгол улс руу ажил сайд Шинхэрт Монголын ард түмний нэр өмнөөс хуваасаа чи сэтгэлийн халуун талархал илэрхийлж байна.